нийлүүл тал дээр засгийн газар тодорхой арга хэмжээ авч чадах юм бол үнэхшгүй байх бололцоо бол бас би хуучин 10,000-ийн сар бүрээс өгөхт болоод үнийн хөргөлтийн асуудлыг бол бид бас зохицуулаад яваад байж болсон шүү дээ. 20 болох энэ үед бол анхаарах ёстой зүйл юу вэ гэхээр манай иргэд маань ихэвчлэн импортын хэрэглээ эргэлж байгаа. Тэгэхээр импортын нэвтрүүлэх чадвар тээвэрлэх хурдц хоёрыг бол сайн шийдэж өгөхгүй бол нийлүүлэлтэр ямар нэг саатал гарах юм бол үн хөргөдөж болзошгүй. Энэ салыг ачаас намын бүлэг санал болгосон. Монгол Ардын намын бүлэг санал нэгдэж чадахгүй байсан ч өнөөдөр ерхий сайд тэргүүн шатар сайд хоёр бүлгийн дарга нар уулзаж санал нэгтгэр боллоо. Нэг өсөндөө хоёр нам санал нэгдэж төсвийн байнгын хорог ажилд нь орууллаа. Төсвийг хилцгэр болсон төсвийн байнгын хорооны даргаас нэг зүйлийг тодруулсан эрх жилийн төсөв хэр чанартай болсон бэ гэдэг асуулт. Энэ эдийн засгийн тэлэлт явагдаж байгаа энэ үед бол бас тэр тэлэлтийг дагсан өндөр хэмжээний алдагдлалтад төсөв хийх бол бас болохгүй. Яагад гэвэл энэ эдийн засгийн томоохон хөгжлийн төслүүдийг хэрэгжүүлэхийн тулд бол тодорхой дэд үтсийн асуудлууд байдаг юм уу, альсвэл түүнийг дагж хөгжих ёстой салбарын хөрөнгө оруулалтын асуудлуудыг шийдэхгүй бол болохгүй л дээ. Тийм учраас бол энэ яг хөгжлөө эдийн засгийн тэлэлтэд байгаад бол төсвийн алдагдал өссөн байна. Өргөн баригдсан төсөлдөр бол эхлээд бол 2.5% ш дотоодын нийт бүтээгдэхүүний. Одоо магадгүй хилцүүлгийн явцад 9.8% болж өсөх юм төлөв бол ажиглагдчихэ.